Тэгээ дэмжиж байгаа гурван шалтгаан дээр нэг асуулт байгаа. Ер нь хууль хоёрдмал утгатай дутууд улам хууль гарснаараа хэрэгжүүлж байгаа төрийн албаа хаагчид төрийн үйлчлэгээгээ үндсэн хуулиар олгогдсон төрийн үйлчлэгээгээ авъя гэж байгаа иргэдэд хуулийг ашиглаж үгүй гэж хэлж бүр гарсчихсан Монголд бол. Бүр ингээд бүр гарсчихсан. Энэ хууль сөрөг хүчинд хэрэгтэй гэхээс илүү эрх баригчнаар хамгийн их хэрэгтэй хууль. Өөрсдийнхөө хорт хавдрыг эрт илрүүлж дархлаагаа сайжруулах хууль юм байна. Тэгээд төр засагт гомдол гаргаж үйлчлэгээгээ авах гэж гомдол гаргадаг иргэд бол үнэхээр хүчин хүрдэггүй. Энэ гомдлох эрхийг баталгаажуулж байгаа. Өөрөөр хэлбэл сонгогчдын эрхийг онцгой хамгаалж байгаа том хууль. Парламент энийг 30 жил хэрэгжүүлээгүйгээс болж зүү ёсоор бидний нэр хүнд унсан байгаа. Энийг л хамгаалах гэж байгаа чухал хууль. Тэгээд энэ дээр онцолж хэлэхэд ер нь улсын их хурл болон одоо их хурлын гишүүний парламентын гишүүний гурванхан эрх манайхаа эрх гэж орчуулдаг хүч байдаг. Мэдээлэл өгөх, мөрдөн шалгах гэж байгаа ш. Тэрнээс одоо нэг зай зүгтаад яг үү хянах гэдэг ийм улбар сүлбгэр үг оруулсан явдал бол уг нь буруу юм байна. Investigative power гэж нэрлэж байгаа ш. Бүр хүч. Энэ хүчийг бид өнөөдөр 30 жил ашиглаагүй. Энийг нэг ашиглах гэж оролдож байгаа хууль гуравт нь бид хууль баталдаг. Ганцхан тэр гуравт ажиллаа л хийж байгаа. Эхний хамгийн гол хоёр юм а хийх гэж оролдож байгаа чухал хууль орж ирж байгаа учраас би дэмжиж байгаа. Тэгээ миний асууж байгаа зүйл бол ер нь нотлох баримт өгөхгүй. Худлаа мэдээлсэн тохиолдолд тэр хариуцлагын тооцоно гэд заасан байна. Яг яаж хариуцлага тооцох вэ гэдэг дээр нэг дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч. Ажлын хэсгээс асууж байна. Хоёрдугаарт 55-2 цаасан байгаа. Тэр худал хэлбэл болон ерөөсөө нотлох баримтаа ирж өгөхгүй байгаа тохиолдолд хариуцлага яаж тооцох юм бэ гэдэг над дэлгэрүүлж хариулмаар байна. Хоёрдугаар 55-2-т шинжээчийг яаж сонгох юм? А шинжээчийн өртөг зардал төлбөрийг яг хаанаас яаж гаргах вэ? Хууль заасан гэж хайцсан байгаа. Яг аль хуульд яаж заах вэ гэдэг энэ тодорхой зүйл дээр би хоёр хариулт авмаар байна. За эцэст нь энэ хууль онцгой чухал хууль. Бямц цогт Сүхбаатар гишүүн одоо энэ урдаа барьдаг хуульчид маань энэ дээр ажилласан байна. Яг Германы хууль дээр бол гарахад сөрөг хүчин гэхээс илүү бие даагч яг ард түмний дуу хоолой болоод нөгөө зүгээр жирийн бүтцтэй намуудыг бодвол асар их хүч гаргаж ирсэн тэр бие даагч нарын байр суурийг энд нэлийн нөлөөтэй оруулдаа шүү. Дараагийн ажлын хэсгүүд дээр энэ талаар бас санаж байгаа бодож байгаа нэмэх одоо ярьж байгаа зүйлүүд байгаа юу? За ингээд энэ хуйлгуугаас болж эцэс төгсгөлгүй парламентын хуулийн хэрэгжилтийг фэйсбүүкээр л дүүрэн ярьдаг улс болж хувирчаад байгаа шүү дээ. Тэгээ энэсээ гарах гарцаа гэж би олж харж байна. За ингээд би хоёр асуулт нэг санал юм да. Тэрэн дээр тодорхой байр суурийг сонсъё. За асуултанд эхлээ хариулъя Сүхбаатар гэж. Байдлыг хараад. За сүүлээс нь эхлэн явчих. Ер нь яг бие даагч хэслүүтэ за нөгөө цөөнхийн бүлэггүй цөөнхийн статусын асуудлыг хөндөж байгаа шүү Ганбаатар гэж шүү. Яг ер нь бол энэ манай Монголын парламент ингээ алхам алхмаар ууршилжил байна. Одоо таны та бол маш хончтой бидний бас сайхан тодорхойлж хэлж чадахгүй бас сайхан үгийг л хэлж юм л та. Тэр бол үнэн. Одоо парламент бол дараагийнхаа энэ танин мэдэхүй нэг ихний шатныхаа өгсдөөс гараад 21-р зууныхаа босод нэг олон улсын парламентын дэг жаяг жишг нэр томьёондоо хүртэл шинээр суралцах хэрэгтэй байна шүү дээ. Тэгээ одоо яг хэцүү байгаа учраас шууд тэр мөрдөн шалгахын жишээлбэл бид нэр одоо бас нэг мөрдөн гэдгийг үгийг аваад зарим тохиолдолд тусгай шалгалт гэж ойлгоё даа гэж ингэж үздэг. Ер нь тэр бямцгт шүүнч гэсэн тэр үндсэн хууль нэг үг байгаа шүү дээ. Улсын их хурл онцгой бүр хэрэгтэй байхгүй юу? Энэ онцгой бүрийн эрхээ зарим үед тусгай журмаар хэрэгжүүлдэг л байхгүй. Тэгэхээр таны саяны хэлж байгаа энэ асуудал дээр бол ер нь яг манай энэ хян шалгалтын хуулиас гадна их хурлын тухай хууль эднэрээр бол дараа чи одоо хян шалгалтаа хийгээд явсны дээр оролдож гээ гэж энэ оролдож гээ бид. Дараагийн удаа бол энэ цөөн суудалтаа бүлэггүй одоо байгаа тэр нам
намын үйл ажиллагаа гэсэн бие даагчигч гэсэн ер нь бол би бол санал нэг байна зүгээр гишүүний хувьд эднэрийн статусыг бол бас бэхжсэн бэхжүүлсэн дэмжсэн байх хэвээр тэгжээж парламентийн дотоод ардчлал олонх цөөнхийн соёл цөөнх нь олонхоо өмтдгэх олонх нь цөөнхөө бас одоо харж үзэх тэр агуулга руу орно гэж бодож. За таны хэлж байгаа тэр төр хорооны гэрч юутай холбоотой асуудал дээр бол бид нэр энд зөрүүд одоо 69-р зүйл дээр хариуцлага дээр та бүхэн маань санаачлагтаа оруулсан гэрч одоо хүлцэн ирэхээс зөрүүд зайлсхийсэн хийсэн мэдүүлэг өгөхгүй татгалцсан бол зөрчлийн үйлээр одоо хариуцлага хүлээлгэнэ гэд явж байгаа. Худлаа мэдүүлэг өгвөл шууд эрүүгийн үйлд хариуц одоо заасан хариуцлага хүлээнэ. За гэрч төр хороноос томилсон шинжээч тогтоосон хугацаанд дүгэлт гаргаж өгөхгүй хүлцэн ирэхээс зайлсхийгээд мэдүүлэг өгөхгүй бол зөрчлийн үйлээр хариуцлага ногдуулна. Худлаа дүгэлт гаргасан бол эрүүгийн үйлд хариуцлага хүлээлг эрүүгийн үйл заасан хариуцлага хүлээлгэнэ. За гэр шинжээ сонсголт оролцогч ажиглагч бусад хүн дэг зөрчсөн бол зөрчлийн үйл гэдэг юм уу? Нотлох өрөмтийг одоо хүндтгүү үзэх шалтгаанаар эрүүлээгөө гаргаж өгөх бол зөрчлийн үйл гэдэг ингэ явьж байгаа. Дашрамд хэлэхэд ер нь зөрчлийн үйлээр бид нар бол ингээд тодорхой юмудаа ингээд оруулаад одоо батлуулаа явна. Гэхдээ дахиад одоо хуульцоо яам засгийн газрын зүгээс зөрчлийн үйлийг багцлаад шинжилсэн найруулгын төсөл бол бэлдэж байгаа. Олон чиглэлд бол энийг анхаарах юм шаардлага байгаа. За бидний гол түшгэлсэн юм бол ерөөсөө энэ үеийн дагуу хариуцлага бол тухай бүрт нь одоо ногдуулахаар энийг хувь санаачлагч оруулсан байна лээ. Концепцийг ажлын хэсэг хадгалсан. Тэгээ энэ дээр бол нэмээд одоо сая чиглэл аваад зарим зүйлүүдийг оруулна гэсэн юм бодолтой байгаа. А тэр гэр шинжээч зардал төлбөрийн хэмжээ гэдэг бол ер нь бол зөвхөн бусад одоо ажилгаан дээр хэмжээг бол бас олгодог тийм журмууд байгаа. Зүгээр магадгүй тэр журмуудтай адилсгаад авч үзэж болж гээ. Эсвэл дахиад холбогдох журмууд бас гарна гэж ойлгож байна. А ер нь бол энэ хяна шалгагчийн ажлын үйлс мөрчилжлагалтай холбоотой зардал нөхөн төлбөр ажлын үйлсний хэмжээг төр хороо тогтооно гэж байгаа. Төр хорооны энэ одоо гарах зардлууд ер нь улсын төсвөө санхүүжигдэхээр ингэ заацсан. Энэ байж байгаа. Тэгэхээр одоо цаашдаа бид нар төсөв дээр анхаарах хэрэгтэй болж байгаа байхгүй юу? Яг сая төсөв батлагдсан бид нэр тамгын газрынхаа хүрээний жаалжуулын юм бол баг зэрэг юм тусгсан байгаа. Цаашлуулал одоо энэ асуудал дээр улсын төсөв дээр бол холбогдох юмнууд ажил зөвшрээд ирэхээр энэ зардлуудын асуудлыг наривчлах, нэмж тусгах ийм шаардлага бол зайлшгүй ус гарна л та. Ер нь бол аливаа юм одоо шин зүйлийг хийхэд бол нэмэлт чиг үүрэг одоо тоглолтой нэмэлт зардал, нэмэлт одоо оромтоо гэдэг юм ийм асуудлууд гарна. Ер нь парламентийн энэ хян шалгалтын асуудал гарснаар бол ер нь улсын хурл цаашдаа хүний нөөц төсөв үйл ажиллагааныхаа зохицуулалтын хувьд бол гүйцэтгэх мэтлээс ер нь хамаарахгүй байх тэр чиглэл рүү явах хэрэгтэй. Нэг талдаа эрх мэдэл за одоо эрхэм хүшүүн сандгийн